Та амьдралаараа тоглолцдیں шүү та нар. Штэ. Энэ үгүй асуудал бай. Оо. За, бүгд юу яцхан жив үрэлзэн ирсэн байна. Өнөөдөр хэдүүлээ он удаан хийгдэж чадаагүй байсан болох CS:GO skins-ийн ээлжид нэг юм бичлэгийг хийхэд бэлэн болсон байна. За, тэгээд энэ бичлэг нь яг юу яадаг бичлэг вэ гэхлээр энэ бол Counter тоглодог, CS2 тоглодог хүмүүс ер нь л хамааралтай бичлэг гэж хэлж болно. Тэгээд хэдүүлээ өнөөдөр case opening хийн. За, мэдээж гоё skin унаад тэр нь мэдээж өндөр дүнтэй байх юм бол та бүгдэд шууд бэлэг болгож өгөх боломжтой. Тэгээд хэдүүлээ үдсэн вебсайт руу орцгоё. Кичи кичи яя, чики шара шая, яй чич нода яц. Оноос оны дараа бол бүр нэг ч ороогүй энэ вебсайт руу. За, CS:GO skins болохоор ер нь бол амар UI нь ойлгомжтой, UI нь одоо user experience те, user interface experience гэдэг нь айгүй ойлгомжтой, ашиглахад хэлбэр. Тэгээд мэдээж item skin-үүдээ бол яг баталгаатай өгдөг өгдгөрөө давуу талтай л та. Air хэдүүлээ эндээс бол өмнөх бичлэгнүүд дээр эндээс нэлээд юм унгаас нь тэгээд хоёр утга ч унгаагаад амжсан, хоёр бээлээ ч унгаагаад амжсан болохоор энэ дээр бол одоо тэг авах авахгүй гэдэг маргаа үсгээ яах вэ? За, юу ч хэдүүлээ Firework Frenzy гэдэг ингээд event эхэлсэн байгаа даа. Тэгээд за, энэ бол ингээд 2025 оны recap байгаа байхгүй. Энэ бол ингээд тэг нэг хэрэггүй за хэдүүл. 25 он жоо энэ дээр л габац бол байж болох л дээ. Амар case Snow Blast case-нээс хэдүүлээ одоо эндээс жоохон farm талтай. За, 3 мурыг онгоолгоод энд ер нь бол өнөөдөр жоохон case preview явъя л гэж бодож байна л та. Counter тоглодог хүмүүс минь угаасаа тэгээд нэг ийм вебсайт байтал заавал холбогдсон байгаад байдаг. За, эндээс хэдүүлээ нэг gamble-даж мамблтаад upgrade хийх гэж хийж мийж хагаад нэг хутга шоу шууд босгох гэж үзье заяа. Ойрд ингэж бичлэгийг хийгээгүй. Ерөөсө дандаа stream хийсээр байгаад бичлэг бичлэг хийх гэсэн чи бас жоохон эвгүй санагдчих. Жоо тухгүй санагдчих. За, Solitude орж ирсэн байна. Solitude ч юм уу сууг нь уулын нар нь мандаад эхлэхээр амар үнэтэй болчдөг skin. Аа, Counter Strike тоглодог хүмүүсээ тэгээ угсаа ер нь бодож байгаа юм их байгаа шүү чаа. Тэгээд удахгүй 5 эсрэг 5 мав явж маа. Тийм event хийвэл оролцох хүмүүс ах юм бол доор comment дээр бас байгаа хэлвэл одоо яг тийм амар шагналын сан маань өндөр дүнтэй биш. Тэгээ одоо яг нэг юм гоё гоё шагналуудтай онлайнаар ордог тийм хэмжээ ивэл дээр санагдаад байна шүү дээ. Та хэд өөрсдөөс юу гэж боддгийг байгаа. CS-тэй холбоотой контент хийвэл ер нь гарч ирнэ хийх ёстой тийм үү, яах ёстой ч гэдэг лээ. Гэр орноос гарч байж байгаа гэдэг ч юм уу. Аюутсаа ингээд энэ Snow Blast case бол ингээд шаагаад дутдаг case байна. Жог янтхан те. 2 доллар 5-ын Disco Night case гэдэг жог retro type. Тэгээ эндээс тэгээд яг хэдүүс бол нэг гоё юм гордоод хэрэггүй юм шүү. Яг үнэндээ амьдрал дээр бол хэдүүс амар profit өгч чадахгүй шил хоёрын орд case. Нэг бол шаав шаа амар шаав шаагаал амар шаахгүй бол шаахгүй гэж л бодоод идэв шүү дээ. Disco Night case бол нэг ийм хөөл ягаан retro type case нэг юм байна л да. Шааш энэс хэдүүл юм олохгүй нэр шүү. Pyro case. За, Pyro case Marble Fade type shit. Moto Close type shit. Чаддаг. Энэ шаа шаах юм шүү. Энэ дэр бол жоохон бас зүтгэл зүтгэл юм шиг байна яг үндэ. Rocket Pop гэлээ. Нэрээ энэ тэгтээ энэ вебсайтууд дээр нөө нэг улаан item-нууд яг юу болсон юм болоо? Тэ? Зах зээлийн үнэд байгаа л амар өссөн л гэж байна. Pyro case useless юм байна л да. Pyro case яг эднээс тэг унах chance нь хэрэг 0.1003 юм уу. Тэгвэл ингэж байгаа Jester ч үл яад вэ? Jester-тэд нэгээр Jester тэл та ядаж. Бөө 200 доллар. За, 200 доллараар зүгээр нэг Pyro case Jester гэж үзүүл үзье заяа. Бүгд адилхан онох chance-тай гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол profit хийвэл хийж болно заяа. Хүү. Үу. Гэтэ Damn! Moto Close minimal wear хөөе. Па па па. Ад болох уу гэж. Бичлэг ингээд дуусгах одоо хэдүүлээ өнөөдөр profit хийсэн ч тийм хайр. Одоо gamble-дах хүсэлгүй байна гэж. Оо, ингэж л болж штэ. Ceremony хийсэн. Одоо эндээс бол тэгвэл нэг явж байгаа. Энийг бас нэг Jester ч юм уу. Шин case нүүдийг нэг jester тэж үзэл go юм шүү дээ. Chat. Юу гэж бодож байна? Jester mode зөвлөөлээ те. Эний jester mode дэмэд. За, final countdown case гэд оны л update юм байна. Шинэ оны update юм байна л да. Чаас. Би одоо жилийн вебсайт руу ороод тэнийг үзчих. Final countdown case дээр тэгээ 50 долларт worth юм онох юм уу? Писта юу унаашааш юу Max 7 вэ, писта. Дахиад 50 доллараар онгойлгосон. Дахиад архинд орсон. За, нийт 100 доллараар бол нэг P9 саяны өмнөх хэрэггүй шийдэг авчаа. Яа. Энэ дээр бол одоо 200 долларын монохгүй л бол биш, шаал тийм ээ, энэ case ийг нээж сууж байгаа байхгүй. Тэгээ харалта. Боломжгүй штэ чаа. А, энэ хотод энэ сүрсэн сүрсэн. Kumachi Dragon гэхдээ гоё ч гэсэн сая бол хэдүүлээ алдагдaltaй болчих жоох байхгүй. За, шгүү нэг upgrader маань нэгдсэн байдаг. За, хэдүүлээ одоо эндээс жиг босноо, алдсан мөнгнүүдээ олноо, chat. За, байж. Хэд болж байна? 70 доллар болцсноо. За, энийг хэдүүлээ шууд нэг хөөрхөн gut knife болгож хаяал. Ай, gut knife-ыг авчдээ штэ. Easy, chat. Fucking easy. That's too easy. 70 доллар to 100 доллар, fucking easy. За, одоо энэ дээрээ ингэж ингэж эднүсэд оруулж өгөөд 13 доллар. Энэ миний бол шүү жоохон өөдгүү үзэх хэрэгтэй. Нэг agent авчил л та. За, 2x дээр гэж бодоод agent ш тэгвэл нэг lead contact авчил л та. Авчлаа ш та, chat. Fucking easy. Gambling life is fucking easy. Gambling life гэдэг. Энэ бол тэгээд тоглогч өөрийнхөө хутга буу юмнуудаар тоглож байгаа болохоос би та нарын мөнгөөр тоглоод та нарын мөнгөө ишээ зар гэж бас хэлээгүй шүү. Хамгийн гол нь энэ минийгээ тооцоолж тоглоорой. Тэгээд ста амьдралаараа тоглолчдیں шүү та нар. 1.5 дээр зүгээр нэг ийм хутга болгоч л та. Энэ миний авчлаа шүү дээ, chat. Аа, алдаа. That's too easy. Fuck яваа. Хогнуудаа хэдүүлээ нэг гайгүй болгочдгүй юм уу гэж. Хогнуудаа бол хэдүүлээ шүү өндөр дүнтэй үзэх хэрэгтэй шүү 10x mixer тэ 10x-ээр маа энийг аваач. Аваач. Fuck. Шидчлээ, chat. Шидчлээ. Жоо шидээ тоглолцлаа. Сая энийг их мөнгөөр биш болохоор тэгчлээ л дээ. За, эднүсийгээ тэгвэл нэг жоо зүтгүүлэх гэж үзье дөө. 5 доллар гинэ. За, эднүсийг бол нэг 2x-тэй л нэг ийм стикер болгоол аач штэ. Энэ үгүй асуудал бай. За. Би лицийн дүндээ хэдүүл одоо дараагийн gamble руу орно шүү дээ. 230 долларыг би та нарт 230 долларыг би та нарт case hardened steel stiletto knife болгож үзүүлье. Э! Бай, 462. Оо. Сая гэхдээ 1000 доллар бол хасалт 3.5 сая төгрөг зүг wasted хай. 3 сая 500 мянган төгрөг зүг wasted. Easy wasted. Тэгээ та хэд бас энэ араа giveaway-д орж болно шүү. За, энэ араа Hyper Beast одоо энднээс хизээ задраагүй, за, үнэхээр боломж байгаа гэсэн үг. Одоо эднүсийг та хэд авч болно. Эднүс рүү ороход мангар авах chat. Мөнгө дарлаа энэ дээр chat. Жэйвүү болоо, easy. Тэгэл та хэд энд хутга бууга ав. Энэ бичлэгийг энэ дүрээд дуусгалаа угаасаа. 3 сая 500 сая төгрөг алдсан. Яаж ойлгох юм бэ? Бүгдээрээ сайхан амарцгаар. Бай, Жэйвүү. Kitchen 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 яя. Chicken shara shaya. Чич нода яци. Ая я я я я.